Улсын хурлын дарга хэрхэн гүшүүдээ. Улсын хурлын гишүүн энэ инкул нарын гишүүдээс Улсын хурлд 2019 оны 9 сарын 26-ны өдөр өргөн мэдүүлсэн хошооны тухай хуулийн шинжилсэн хариулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүд анхны нийлцүүлгийг 2021 оны 4 сарын 9-8-ны өдрийн Улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаанаас шийдвэрлэж төслийг эцсийн хилцүүлт бэлдүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Тус байнгын хороо 2021 оны 4-р 28-ны өдөр хуулийн төслийн эцсийн хилцүүлгийг хийх явцад Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-ийн 5-р хэсгийг үндэслэн ажлын хэсгийн зүгээс хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төсөл боловсруулсан нэгд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж төслийг анхны хилцүүлгээр баталгуулах горьмийн санал гаргасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.